Би бол инквайр гэх шинтэй ойрцоо санал хэлэх гээд байгаа. Энэ иргэний эсхийн ерхий газар чинь агентлаг гэж яддаг үст дээ. Агентлаг уу тийм ээ? Агентлаг. Тий. Тэгэхээр би бол агентлаг юм чинь яг салбарын харилцаагаар хуулиар бол энийг заах шаардлагагүй шүү дээ. Төрийн албаны тэр агентлагийн даргаын нийтлэг одоо шаардлагаар нь явна үстдээ. Яг одоо салбарын хууль руу ийм оруулах юм гэхээс одоо дараа нь бүх хууль руу ийм орно шүү дээ. Энэ бол би бол нөх оновчгүй л гэж л боцчих. Яг тэр дараах тавигдах шаардлага нь бол төрийн албаныхаа хуулиар зохицуулна гэд. Яг уу иргэний нисэх бол бас хараа өөр онцлог салбар л да. Тэрийг нь одоо өөр одоо тэр төрийн албаны хуулинд нэмэгдээд мэрэгж зэрэгжил өөр одоо ямар одоо нэмэлт тим шаардлага байх хэвээр. Тэрийг нь энд тавиад яг тэр ажилласан жилтэй холбоотой эдгээр шаардлага нь бол тэр төрийн албаныхаа хуулиар явах хэвээр шүү дээ. Ер нь бол төрийн алба болвол энэ мэрэгч ачмаар явах хэвээр гэдэг. Тэгээд бид нар төрийн албаны хуулийг нэлээд босхын нэлээд өндөрсгөөд улсад ажилласан жилийн 16 гээд тэгээд эрхэлсэн төчлөмээр ажилласан бол хугацааг нь 12 жил үг нэлээд чанга хийсэн. Тэгээд энэ бас л одоо чангаж байна. Нөгөө тавих гэж байгаа сонирхч байгаа суудад бас шаардлаганд нийцэхгүй байна гэж шолонх хэлэгд бас тийм ярьсаарж байгаа л хавар төр ялны хол дөөрсд оруулаад ажилласан жил тэр ихсэн төвшөнд ажилласан байх хугацаа дээр чинь бас буралцсан шүү дээ. Тэгээд тэр төрийн албаныхан тэр хууль яриа л явахын зүйтэй ажилласан жил нь бол ерөнхий өөр одоо яг нарийн мэрэгчлэл одоо шаардсан салбар учраас бол тэр нэмэлт одоо шалгуур юм байх юм бол оруулаад ажилласан жилтэй холбоот юм нь бол тэр төрийн албанд хуулиар л явах юм яа. Тэгэхээр нэг одоо салбар дээр бид нэгээд янз янз заар авч үзэж болохгүй. Тэгэл яг тэр суур харилцаа зохицуулж байгаа тэр төрийн албаны хуулиар явах зүйтэй гэсэн би үл тийм саналтай бол ажилласан жилтэй холбоот юм бол эндээс бол авчих хэрэгтэй. Дэмжихгүй болохоор тийм. За энэ бол ийм ба. Ер нь бол одоо төрийн захиргааны байгууллагын дарга үгээд иргэний нисхийн хяналтын улсын ерөнхий байцаагч байх юм. Энэ дарга нь. А юуны хяналтын юу бол эрх үүрэг бол энэ яамд одоо шилжсэн шүү дээ. Тэгээд тэр утгаараа энэ салбар дээр нисхийн салбар дээр хяналтын улсын ерөнхий байцаагч нь бол төрийн захиргааны байгууллагын дарга бөгөөд одоо иргэний нисхийн ерөнхий газрын дарга байхаар бол энэ хууль орж ирж байгаа. Ер нь бол зарчим бол урд өмнө бас нэг иймэрхүү байдлаар явж исэн. За энэ санал хэрвээ унвал 15-аас доошгүй жил ажилласан гэдэг маань үлчих гээд байгаа. Тэгээ бүр чанга болно. Арон тавс доошгүй гэж орж ирсэн юм л да. Төрийн албаны тухай хуулиас 12 гэж байгаа үстэй. Тэр 12 гэдгийг 3 дугаар микрофон батал хариулах уу? 2 дугаар микрофон. 2. Батал тайлбар л дээ. За асуултанд гүшүүний асуултанд төрөлөө. За энэ 15 жил гэдгийг үзэж ягаад бид нэр яг одоо энэ төрийн албаны тухай хуулинд байгаа агентлагийн дарга бол одоо төрийн албанд 12 жил эрхэлсэн тэргүүн зэргийн төвшмөл буюу одоо дүүцэх нь одоо агентлагийн дарга гэж байгаа 12 жил. За эрхэлсэн төвшмөлийн албан тушаалд 6-аас доош хүчил ажилласан гэсэн ийм шаардлагын дагуу 15-ыг 12 болгосон байгаа.